Hi guys, Харпер Харли тавтай морил. За, өнөөдөр бид хоёр юу хийх вэ гэхээр back to school haul буюу хичээлийн хэрэгсэл цуглуулсан бичлэг. Мм. Тэгээд одоо эхлээд камера эргүүлээд та хоёр өнөөдөр бид үгүй биш ээ. Та бүхэн өнөөдөр бид хоёрын одоо бид хоёр Янатай явж юмаа цуглуулсан. Тэгээ Яна бид гурвын өнөөдрийн vlog ыг үзээрэй. Hi guys. Би дэлсэг гаргаж байна. Бид гурав хичээлийн хэрэгслээ цуглуулах гээд фонтан дээр ирсэн байна. За, явцгаая. Би өдөр дээр. Яна бид гурав энэ зүүн салхийг хагалж хамт уулзчих. Хоёроо тэрийг Яна хичээлээс ирж аваад тэгээ бид гурав Панда Bubble Tea орж уучихаад. Харин тийм. Би хаячихсан. Уучихсан. Тийм, өөр нь тэр дотор бичлэг. Ингээ фонтан дээр ингээд нэг хүүхдийн зурганы хүүхдийн ингээд нэг уурлачихсан юм шиг манекен ээжид би зураг авах болчихсон байхгүй юу одоо энэ заа. Тэгсэн чинь нэг охин ингээ сайн уу гэдэг чинь тэр би ингээд яа за таньдаг хүүхэд илүү гэж бодвол сайн уу гэж өөдөөс нь би тэр YouTube-ыг үздэг хүүхдээс үздэг шүү гэдгсэн би тэр тэгэл гэнэт бичлэгээ хий гэж бодоол бичлэгээ хийж. Тэр айгаа за аймар их анхаарал авчихсан байх за Монголын За, зогсож үзвэл би тэр өчигдөр ийшээ гарч чадаагүй. Эндээс буунгаа бич. Яна. Та бид тэр манай зураглаач маань бол нэг аймхай биш. Брейн. За. Энэ Арай л аргагүй. Энэ арай тэгээ түнх аймар том. Яг энэ ага том байна аа энэ. За, багш минь юу гэсэн гинэ гэдэг. Тийм томонд нь юм бичих. Тийм томонд нь бичих ага тухгүй байхаа. Тийм бэ, арай тухгүй юм за зөв. За, let's go. Let's go. Тэгсний 30 мянга юм шүү дээ саяных. Саяных 30 мянга юм шүү дээ. За, эхлээд бүгдээрээ тэвчэглээ явцгаая. За. Манайхаан be wise. Use your brain. Энэ хараас химийн дэвтэр, биологи, математик яг ийм улбар шар болдог тийм миний дэвтэр дандаа л нэг ийм хүн. Тэгээ би энэ гурвыг сонглоо. Тэгээд эндээс одоо заавал авах хэрэгтэй. Энэ аль маш гоё дэвтэр. Feminine image. Өө, энэ хараа би энэ жил яг улайраад байгаа байхгүй юу? Сайн байгаа юм. Тийм. Энийг авлаа. За. Энэ. За, би ингэж болно. Би ингэж Өгчлөө. За. Zootopia. За, манайхаан сайн бодоорой. Оюун дээр адилхан ийм дэвтэрнүүд авах уу? Авах уу? Би ийм том дэвтэр авах уу гэж гайхаж байна. Би бол томыг авах гэж байна. Оюун тэгийг авсан бол. Би бүр иймийг авах юм. Наа чи оюутан дэвтэр гэж. 算数をします。数学とか。 Сү. Оюун зүг дэвтэр би баахан ийм том мом дэвтэр ингээ хольж холиод сайхан юм дэвтэрнүүд байгаа. Энэ дэвтэр нь аягүй хөөрхөн тэр гэртээ орж байгаа нэг нэг юм харуулъя. За. Оо, Яна бас ийм дэвтэр. Бид гурав бас нэг ийм дэвтрүүдээр Эднэрийг хосолсон. Тэгээд бид дахиад ийм нохойг авсан. За. Энэ жил бид тэр тэгээ ямар үзгээр бичихийг мэддэггүй. Тосонгоор бичих үү? Тэгэхээр ийм л баг бичих гэж би бас бодоод. Би иймийг авсан шүү дээ. Энэ бол классик 10 жилийн сонголт. Зеро ямар вэ? Би бас зээг авсан шүү дээ. Би яг зээг энэ хогийг нь авсан. Би энэс нэг хайрцаг запас нь бичсэн. Гад түшиж үзэх чинь. This is so cute. Энийг хараад бүгд энэ чи. Энэ оюун. За, касс руу явж байна. Ийм их юм болчихсон. Тун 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 тун. Тун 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 тун. Яг номингийн стайл шиг харагдаж байна. Миний харж байна. Мм. Тэгэж энд нэг Чамд улаан л зохиндоо юм уу? Энэ бейжнаас арилахгүй юм. Би чи. Тэгээд нэг улааныг авчих юм байна. Энэ угаасаа зохихгүй. Харин зохихгүй. Надад Улаан илүү гоё. Манай. Бичлэг маань улам сонирхолтой. Үзсэн үү? За, би аймар сонин шил зүүхээр нэг жоохон ядарсан юм шиг харагдаад байгаа болохоор шилээ авчлаа. Тэгээ өнөөдөр энэ жил болохоор бид тэр заяа юу дэвтэр үзгэл авсан. Яг жинхнээсээ өөр юм аваагүй. Тэгээд бид тэрийн төрсөн өдөр бас саяхан болоод өнгөрсөн. Тэгээд бэлгнүүдийг бас би тэр дурдаад хажуугаар нь гоё явъя гэж бодож байгаа. Тэгээд юу яа. Тэгэхээр би тэр юу авснаа? Өөртөө өнөөдөр юу авснаа бас ихэд харуулъя. Өнөөдөр бид тэр их дэлгүүрийн хамгийн дээд талын давхраас цуглуулж байгаа. Тэр их дэлгүүрийн л бичиг хэрэг гэх баг. За, first we have, of course, skin care, тийм үү? Тий. За, би тэр бол skin care аймар ач холбогдол өгдөг тий. Маш их төсвийг одоо тооцдог гэдэг. Өнөөдөр тэр Cloud9 тэгээд Заяа бэлгээ Мишагаас юм авсан юм уу? Аагүй. Заяа дэлгүүрүүдээр явсан. Тэгээд яг бидний арьсанд таардаг нөгөө кушн энэ тэр олдохгүй явсаар байгаад бага Заяа бэлгийн салбар. Миша тийшээ аймар их явсан тий. За, хамгийн түрүүнд яг энэ гурван зүйлийг арьсандаа зориулж авсан байгаа. Яагаад гэвэл дуусч исэн учраас. За, хамгийн эхнийх нь гэх юм бол бид тэр нөгөө round бид тэрийн дандаа хэрэглэдэг хоёр юм л да. За, харуулъя. Round Lab-ийн тосон цэвэрлэгч. Тэгээ энэ болохоор One Thing makeup арилгадаг. Түгжигч тос. Тэр тос дууссан. Тэгээ энэ болохоор шинэ Лунагийн BB cream. Тэ сонгоод. А энэ чинь бүр foundation авсан юм биш хоёлоо. Аймар их шахчихлаа. Одоо буд мадахаар. Шинэхэн бүтэцтэй болохоор өөд авалцсан баг гэ тэгээ бид тэр шууд энийг авсан юм байна. Энийг тэгээ түрхэж үзэж байгаад бас гаран дээр. Гэтэ миний гар арай цайгаад байна л та. Энэ за зөрнөлтөө тий. За, юутай ч Лунагийн юу авсан юм байна? Доктогийн хөөсөн үгүй тосон цэвэрлэгч тэгээд One Thing-ийн тос авсан юм аа. За. Бид тэр тийм гоё тэн бэлэг бэлгэнд ирсэн. Тийм, уруулын будаг. Энэ тэнийг хар. Энийг манай хүслээ эгч бид төрсөн өдрөөр өгсөн юм. Сүү. Минийх бараг адилхан юм шиг өнгөтэй. Тэгэхээр харуулъя яах. Ийм тэн. Тэгээ энэ болохоор би өнөөдөр энүүгээр будсан. Энэхтэй бараг арилж байна. Тэгэхээр эссенстэй гарын тос гэсэн. Аймар хөөрхөн байгаа. За, одоо яг энэ цахаар нь энэ тэрийг ингээд цэцэгтэй юм шиг хэлбэрээр гоождог. За, харуулъя. Оо, яг гоё гоож ирсэн гэ би сая. Тос. За, дараагийнх нь болохоор нөгөө хүслийн эгч маань бид хоёрт өгсөн байгаа. So cute. Тэгээд нэг нь би тэр юу имэд өгсөн. Тэгээд одоо би тэр бол яг энэ улааныг нь тинт маягаар ашигладаг. Бусдын ерөөсөө залаагүй. Тийм. Энэ болохоор bath bomb. Нэг нь ингээл харуулаа явчих. Аа бас өгсөн. Ванны бөмбөлөг байхгүй. Бид тэрийн төрсөн өдрийн бэлгэнүүд. За, нэг контр сормуусын будаг хоёр маань <clears throat> аймар болцсон дууссан байсан болохоор энэтэй хичээл хийх гээд байгаа юм уу нүүр будах гээд байгаа юм тий. Уул нь өнөөдөр жингөө бор контур бор сормуусын будаг гэж хайж ясан байхгүй. Тэгээ байхгүй байсан. Хамгийн сүүлд орсон дэлгүүрт хар л байна гэхээр за дуус хараад авъя. Аймар ядартлаа явсан би бүр. Энэ. Энийг гэтээ өмнө нь угаасаа бид хоёр энэ дэлгүүр рүү ороод үзсэн байсан л та. Будчих уу? Наадахаа ороо. Аль чам дээр зурж үзье да. <laughs> Ойл юм биш. Миний яг хүсэж исэн л өнгө байна. Тэгээ бичлэг хийж ич хүний нүүрэн дээр шууд зураа хийчих. <laughs> Шууд контур туршдаг байж манайхаа. Ийм л гард юм байна. Нэг тийм тол биш. Боор л өнгөтэй. Таалагдаагүй юу? Girls and boys. Яа, бүр стресс. Яг юм cute байгааз. Савлгаанаас цаашгүй. За. За, дараа нь хүслэгч өгсөн бэлгийг шууд яриа явчих юм. Би тэр ном бас өгсөн. Энэ бол миний зунжангаа бодсон ном байгаа. Би Фёдор Достоевский уншиж үзье гэж их боддог байсан л даа. Тэгээд англиар нь White Nights надад бүр аймар таалагдаад. Тэгээ би Архины мэсэлчийн тухай гардаг ном гэсэн. When Breath Becomes Air. Тэгээ одоо энэ зохиолч нь зохиолчийнх нь ярьж байгаа хүний дурсгал зориулсан юм билээ, зориулсан гэж би ойлгосон, ер нь эхний хэдэн хуудсыг уншаад. Тэгээд тэр ярьж байгаа хүн ингээд өөд болчихсон. Тэгээд тэр хүний ингээд дурсаж, тэр хүн аймар лаг тархины мэсэлч байсан юм шиг үлээ. Тэгээд тэр хүний дурсаж ярьж байгаа тэр ном. За, нэг иймэрхүү гоё ном байсан. Тэгээ уншаад бас review хуваалцсан аа. За, нүүр будаг болон бэлгийн хувьд Өө, бэлэг дутуу байгаа. За, тайлбарлан. Тэгэхээр үргэлжлүүлээ ярина. Тэгэхээр тэр хичээлийн хэрэгслээ ярихаар. За, манайхаан та нарт зүгээр нэг л зүйлийг харуулъя. За, ийм л их дэвтэр авлаа. За, би ихэд авсан. Тэр юм үзэг авсан. Энэ үзэг жоохон буруутчих шиг болсон. Ийм ихээр нь авчихсан. Ямаа энэ чиний дэвтэр. За, би юу яаж байгаа юм? Тэр ийм дэвтэрнүүд адилхан авсан. Янадаас ягааныг нь Яна бид гурав ягаанаар нь хослоод тэгээ энэ ингээд энэ ингээд яг энгийн том А4-ийн дэвтэр эдэн штэ. Тэрнийг одоо арай жижигхэн. Тэгээ юм гоё зузаан. Аймар гоё өнгөтэй. Тэгээ би эндээс гурвыг авсан. Оюун болохоор бүр бодлоор нь Бодлоор нь 5 5 5 ширхэлтэй. Тэгээд ийм том. Тэгээд хэдэн хуудастай, 80 хуудастай ийм дэвтэр би амар гэж бодоод авчлаа. Тэгээд дээрэс нь би нэг 8 дэвтэр л авсан баг. Тэгээд оюутан дэвтэр гээд нэг ийм нуустай. Тэгээд дотроо болохоор энэ надад аймар таалагдаад тэгээд би энэ ийм дэвтэр авсан. Энэ фламинго чинийх үү? Үгүй. Тэгээд нэг ийм жижиг дэвтэр хэрэг болж магадгүй гээд ийм 48 ч юм уу 60 ч юм уу ийм хуудастай Энэ минийх юу авсан. Тэгээ бас нэг ийм авсан юм байна. Тэгээ болоо. Би болохоор нэг ийм дэвтэр. Тэгээ энэ хоёр болохоор сонгон монгон дээр би гоё тустай дэвтэртэй байвал амар штэ хичээлээс өөр. Тэгээд Юм бүр аймар их дэвтэр авдаг. За би энэ хоёрыг яах вэ? Энэ аймар гоё байгааз cool. Энийг тэгээ энэ зүгээр нэг ийм нимгэн дэвтэр бас хэрэгтэй байх гээд Bunny. Энэ болохоор Янаг дурсаж авсан. Яна нэг хөөрхөн байна гээд. Яг Янагийн эстетик байгааз Янад авсан. Үгүй өөртөө Янаг дурсаж авсан. Энэ болохоор гоё байгааз. Нүдэнд ээлтэй эдийн засагт хэмнэлттэй сурагчийн дэвтэр гэж юм. Тэгээ хааш энэ нүдэн нүдэнд ээлтэй ийм бор ингээ гоё бор зураас. Би ийм бор зураасны дэвтэрэнд дуртай. Тэгээ нэг ийм бас нимгэн А4-ийн дэвтэр. Энэ so cute coquette. Coquette. За ингээл ийм хэдэн юм л авсан чинь аймар үнэтэй болсон ш. А тэгээ үзгэрнүүдээс болохоор бид тэр нэг 0.5 харандаа тэгээд А нэг юм наахад хэрэгтэй гэж удаа цавуу авсан юм байна. Тэгээд хоёулаа чинь тооны машин гордог аваагүй. Аваагүй юм шүү дээ. Тооны машин алга болгоцсон. Тэгээд Тэгээ баахан олдоогүй л дээ өнөөдөр. Запас нь бол хайрцгаар идэвс юм болсон. Ийм их запас тэгээд аймар их авцсан. Хар бал авсан юм байна. Энэ минийх, энэ оюуных. Тэгээд бас нэг юм 0.5 харандаанууд. Тэгээ ингээл болоо. Гэтэл нэг иймэрхүү Ингээд тэр хичээлийн хэрэгсэл ингээ болоо. Юу одоо Мишель эгч Савта эгч хоёрын тэр өгсөн бэлгийг харуулъя за юу. Тэр биш ээ. Оо нэр цагаан цам авсан юм байна бид хоёр. А цагаан цамц угаасаа яг энэ болохоор нөө Заяа бэлгээ Cloud9 хоёроос нэг бэлэг өгсөн юм. Маск. Хоёулаа маск. Энэ бас нэг юм тусны сампл. Нэг юм цагаан цамц авсан. Энэ зүгээр авагдчихдаг гэсэн юм. Зүгээр л цагаан цамц. Тэгээд тулгуу цагаан цамц. Үзэж харуулах. Яах юм? Бүжөө хэрэгсэл болон бүжөөний дэвтэр өгсөн. Bullet journal юм билээ шүү дээ бүжөө гэдэг чинь. Би болохоор <clears throat> аль хэдийн бүжөө дэвтрээ эхлүүлээд тэгээд нөгөө янзалсан байгаа. Тэгээд ингээд тэрийг энийгээ хийсэн бичлэг бас тусдаа хийсэн. Тэгээд тэр одоо удахгүй орох байх. Тэгээ энийг харуулъя. Ийм бүжөө дэвтэр өгсөн байхгүй юу. Тэгээд би энийг ингээд янзлаад энэ чинь энэ өгсөн дандаа тэр хоёрын өгсөн юмнаа за юу. Ийм стикер, ийм стикер. Тэгээд ийм цагаан дэвтэр байхгүй юу? Тэгээд дотор нь тэр стикерийг наад байгаа. Тэгээ айгүй гоё. Энэ стикер аймар хөөрхөн байгаа зү. Дэвтэр мэвтэр дээр ингээ наагаад хичээл мичээл дээр ингээд хэрэгтэй шинэ үгнүүдээ ч юм уу ингээ хүрээлээд наагаад тавьчихвал аймар хөөрхөн байгаа зү. Энэ чинь болохоор Туузын шичинкос битэр төгсөн. Яна чам. Оо, энэ Янагийн бэлэг шүү дээ нэрээ. Sticky notes. Бид хоёрт sticky notes аймар их хэрэгтэй байдаг. Би тэр тэгээд ийм sticky-тэй юу болчихсонд аймар баяртай, аймар хөөрхөн зурагтай байгаа. Энэ судлаа эгчийн бэлэг бас. Үгүй биш л эгчийн бэлэг. Энэ Янагийн өгсөн бэлгэний хавчаар зүүж үзээд ямар ялдам юм бэ? Ямар ялдам юм бэ? Би зүүж үзье. Вау. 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 Би нөгөө тийм зүүж үзье. Нэр ямар хөөрхөн юм бэ? Одоо би ингээд аймар хөөрхөн харагдаж. Тэгээ сахиад ийм хоёр хавчаар байна. 星が綺麗に見えるってさ自分ならならなんちゃん渡りあ君らってなな思ったり。 Чи надад энэ гоё Энэ хоёр аймар тэнэг гурван хавчаар зүүчихлээ би, за яах вэ? Би чи Энэ ихтэй ямар хөөрхөн юм бэ? Тийм ба тий. Миний бүр лё лё зебра хийтэй юм байна. За би энийг авч байгаад. Cutesy, very дэлдэн харагдаж би. Чамд тийм наад авчир чи аймар хөөрхөн зөгч гин үү яах вэ? Би энийг гоё стилж зүүнэ. Би ийм хавчаарыг жоох махтай ингэж зүүх хийсэн гэж аймар хүсдэг гэсэн чинь ингэж тогтоогоод. Яна чанのお土産биш л дээ. Презенто. Яна. За би энийг энэ чинь ингэж зүглээ. Ма чи энийг энэ талдаа ингэж зүүч. Арай бага ус талч ийнэс тий. Тий. Cute. Very cute. Яна гин бэлэг дуусаагүй шүү дээ. Энэ хоёр бас Бүр ийм зузаан словар хүсэж ш нэрээ. Энэ бас стикер линз шиг харагдаж байгаа биз. Үгээ цээжлэе. プレゼントはそれで。 Номин би энийг авчи. Оюунд яг хэлэхээр ийм хөөрхөн дэвтэр. Оюунд надаа яг ийм хэлбэртэй дэвтэр, Оюунд яг ийм хэлбэртэй дэвтрээс тэгээд надаа бас ахиад яг энэ ирчихээр нь би одоо жоохон ийм дээр цээжилж үзье гэж бодоод энийг нь Оюунаас дээр имдчихлээ. Bolt. Ийм болт. Алей хараа та. Айгу fancy энэ нартай. Ой. Crystal, you know. Ой. Тэгээ би бол энийг угаасаа зүүнэ. Тэгээд маш хөөрхөн. Юу. Тэгээ энэ Оюуны нөгөө тууз штринк байна. Тэгээ бусад юмнууд нь давхраад адилхан байгаа болохоор харуулахгүй байж хөө. Нэг иймэрхүү. За ингээд энэ жилийн хичээл цуглуулалт бол нэг иймэрхүү болж. Йоо, энэ дээр аймар харагдаж байна. Сая танилцуулахад аймар бага юм шиг харагдаад байгаа гэхдээ. Юу энэ нохоо мохоо одоо яг юу гүлийж сууд юм бол. Тэгээд энэ жилийнх бол нэг иймэрхүү болж өнгөрлөө болоод цуглууллаа тий. Тэгээд ер нь аль сайхан байна тий. Бас хичээл орлоо манайхаа. Хичээл нам чинь орлоо. Би тэрийг ингээд хэдтэй гэж бодож чинь та гээд ингээд сураал байдаг, цуглуулаад байдаг, төгсдгөө гэж. Та нар хэдтэй гэж бодож байгаагаа комментэн дээр бас бичиж болно. Тэр та нарын бодож байгаагаас залуу ч хийж болно, хөгшин ч хийж болно. Яг үнэндээ бид тэр одоо 6 дугаар анги. Өмнө жил 5 дугаар ангиа төгссөн. 20 хүрэхэд 9 жил дутуу байна. За ингээд <clears throat> энэ зун бас би тэр ерөөсөө тийм их бичлэг бас хийсэнгүү. Тэгээд school haul аа бас хийсэндээ баяртай байна. Тэгээд баяртай. Сарын нэгэнд чадвал бичлэг хийн. Хийнэ гэж бодож байгаа. Тэгээд 9 сарын 1-нд уулзацгаая. Баяртай.